Korkuyu ne ara? Машин чинь машин гараг. Одоо энэ бүтэнсийн өдөр амралтын өдрийн өглөө учраас гайгүй байх шиг байна. Энэ араа нүимгүй хүмүүснүүд ч хөөрхи ингээй явж идэм биз дээ. Гайхаад харлаа. Энэ араа ийм том юмгүй хүмүүс. За 2 мотоцикл өнгөрөх. Ийм том юмгүй хүмүүс энэ араа зам дээр ингээд за мотоцикл Энд чи хоёр жижиг юм гоо хүмүүс бай. Оо, эдгээр чи ингээ тараа. Ингээ явж яд юм биш төрх гэж ял. Усруугаар явж байгаа ойлгүй дээ чи. Дээр чи аваарэ дэрсэн. Ингээ явж яд юм бэ? Энэ бол бүр айгуу том. Тэр. Оо, ийм томор. Дотор ингээд энэ чинь ингээд азан таарвал зам гараад нэг уснаас нөгөө ус руугаа л явж байгаа байх та бодлоо. Ээ. Хөрх юм аа. Ийм том зам дээр. Ноо манай Сэлэнгийн Тужинаар шин зам дээр ингээд зараа нь бол энэ хөдөөний зам дээр зараа ингээд гарч байгаа дайруулсан мэдэн шүү. Яг л тийм гэсэн үг. Ингээ явж идэв юм байна аа. Би ч үгүй юу лээ гайхаад ирсэн. Тэгсэ чи хайрна. За, ингээд энэ хойдлынхаа уулыг. За одоо энийг дайрах нь. Арай дээр ээ яг сая яг чихийг шүргээл өнгөрдөө. Чихийг шүргэн гуулахаараа. Шүргэн гуул толгоогоо ингээд алт ичиж шít. Тэр сая толгоогоо нууц. Толгоо нь орцсон хараа. Одоо удахгүй ингээд толгоо нь гарч ирнэ. Толгоо гарах. Одоохондоо машин байхгүй байгаа юм чи гайгүй толгоо гарах. Хөшөө. Аа. Зүйтэй. Одоо жоохон жоохнор гарч ирэх бах. Одоо машин алга байна аа толгоогоо зүгээр харах. Арил жоохон цочилт чи шүр гэж хэлээ. Аа та гарлаа. Өө яг үнэ. Бодох жоохон. Зүгээр өгшөө машин алгүй би харж байна. Би байж байхад машин намайг л ямар ч хэсэн дайрахгүй байх. Намайг дайрахгүй зөрөөд өнгөрнө гэдэг чинь чамайг бас дайрахгүй гэсэн үг заяо. Толгоо гарга. Аа зүт өө яг үнэ. Одоо хараа. Чихэн ингээд Одоо ингэ толгоо нь гарлаа утгахгүй. Энэ мотоциклд 2 мотоцикл хажуугаар өнгөрөх үү? Аа зүйтэй за. Толгоо тий сайхан гарга. Э? Оо яг энэ за одоо ингэ гараад ирлээ. Нийлэн сайхан гараад ирлээ. Ээ одоо ингэ нэг жоох хөдөлгөч айдах гэж шиг. Ээ чивт хоёр нэр амьдрах чил ингэ л явж байгаа. Тэр үнэ ч чарай за тэр. Зоо сайхан гараад ирлээ. Оо ийм гэрлийн эсрэг болохоор сайн харагдахгүй. Ингээ арай ойл. За. Тэгэд дайруулахгүй хүн шиг итгэн тэгээд гэртээ хараа мэдв. Одоо бодвол бас өөр хөөхт нь байгаа л байлгүй. Амралтын өдөр сайхан амраарай. Дайруулахгүй хүн шиг одоо ингээд шууд би чамайг ийшээ хажуу тийшээ авчиад энэ ус руу хайчих уу? Ер нь тэгээд дөө. Авлаа шүү. Битээ хагараа. Хөөвдөө. Ой, чи бүр